За, асуулт үг нэг явж байгаа шүү. За, баярлаа. Өнөөдөр дээд шүүхийн шүүгчд нэр дэвшиж байгаа Батбаатар Баярмаа нарыгаа аль алиг нь дэмжиж байна. Тэг ялангуяа би өөртөө гендерийн тгшөлтийг хангах тухай хуулийн хүрээнд эмэгтэй шүүгчдийг дээд шүүхийн бүрэлдэхүүнд оруулах чиглэлээсээ манай зөмөр лам дарга болон манай удирдлагууд санаачлагтай ажиллаж байгаа дүүний өмнө тодорхой илэрхийлье. Манай Баярмаа нэр дэвшигч бол иргэний эрхцэн мэрэгчсэн шүүгч за Японд ус доктор хамгаалаад ирсэн. За ийм одоо чадaltaй шүүгчээр манай дээд шүүх бол бас өөрийнхөө игнээгээ өргөтгөж байгаад бол талархалтай байна. За одоо би бол хоёр нэр дэвшигчээс асуух гэж байгаа зүйл. Ер нь 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар шүүхийн шинжилгээний асуудлыг их гол болгож тавьсан. Нилээн шинжил хийгдэж байна гэж ойлгож байгаа. Гэвчиг ард иргэдийн дунд бол шүүх шудраг бус байна. Хар цагаан нэг дэлсэлж чадахгүй байна. Мөнгөтэй албан тушаалтай хүний тал шийдвэр гарч яана гэдэг ийм ойлголт, ийм шүүмжлэл хэвээр байна. Үүнийг өөрчлөх чиглэлд манай хоёр нэр дэвшигч ер нь ямар байдлаар ажиллах вэ? Яагаад ийм нөхцөл байдал шинжил хийгээд байхад одоо хэр хивээрээ олон нийтийн дунд шүүхийн шийдвэрийн асуудал үргэж ийм эргэлзээтэй нөхцөл байдал байна гэж та бүхэн маань үзэж байна. Энэ тал дээр би хоёр нэр дэвшигчээс хариулт аваад шаардлагатай бол тодруулъя. Баярлалаа. За үхэллээ. Асуулт асуулаа. За нэр дэвшигч Батбаатар 85. За та бүхний өнөөдөр амгалан айлтхая. Сарангэрл гисүний асуултанд хариулъя. Үнэхээр 19 оны үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлттэй шүүгийн тухай хуулиар бол нэрхцүүлсэн шинжилгээг гүнзгүүрүүлэх, лавсруулах юм боломжтой болцсог бол хууль зүйд бол хангалттай нэгдсэн. За тэгээд нийгмийн зүгээс яагаад ийм хангалтгүй бас нэр нүр муутай байна вэ гэдэгт бол бас анхаарч үзмээр юм байгаа байлээ. Сая зүгээр шүүхийг бол яг шүүгч нар болохоор өөртөө үнэлэхээр бас ажиллая гэдээ болоод байгаа юм шиг шүүх дотооддоо гаднаас үнэлэхээр бас болохгүй байгаа юм шиг гэсэн юм хоёр төрлийн үнэлгээл яваалаа л да. Ер нь бол шүүхий индекс гэж гаргаад ийм үнэлгээг бол олон улсын туршид гаргаад хэрэгжүүл явдаг юм туршлагатай байлаа. Манайх бол сая өнгөрсөн 2021 оныхыг анх гаргаж ирсэн. Энэ хүндлэнгийн хараатус байгууллагуудаар нээлттэй нийгэм форум болоод оюуны энцас гэж төрийн бас байгууллагууд сая гаргасан энэ индексээр үзэхэд бол шүүхийн үр нөлөөтэй үйл ажиллагаа гэдэг нь бол 51.07 юу 100 оноо авахаас 51 гэж гарсан байлаа. Тэгэхээр бол энэ дээр бид бол бас шүүхийн зүгээс ямар үйлгээтэй бидний үйл ажиллагааг хэрхэн яаж хөндлөж байгаа юм бэ, үнэлж байгаа юм бэ гэдгийг бол ингэж харж авсан. Энэ бол ихтэй урьдчилсан ийм үнэлгээ байлаа. Тэгээ гол нь бол шүүх өөрийнхөө үйл ажиллагааг олон нийтэд иргэдэд нээлттэй байхаас гадна бас өөрсдөө ямар үйл ажиллагаа ямар шийдвэр гаргаж таньж мэдүүлэх хэрэгтэй болов уу гэдэг тийм ойлголтыг бол авсан. Сая шинэ хуулиар бол энэнийг бол бүр үүргэжүүлж өгсөн л дөө. Хэрвээ шүүх хэрэг маргааны хэрэн шийдвэрлээ шийдвэр гаргасан бол түүнийг тодорхой тайлбарлах хэрэгтэй. Үндслийг тодорхой өчих хэрэгтэй. Аа тэгээд үүнийг олон нийтэд бас давхар хүргэж мэдээлэх ийм үүргийг бол үүргэжүүлж өгсөн. Тэгэхээр бид бол өөрсдийн хийж байгаа ажлаа гол ажил болох тэр шийдвэр үйл ажиллагаагаа олон нийтэд таниулаад эрүүл энэ нэр хүнд маань бас олон түмэнд ойлгогдож ирэх байхаа гэсэн юм бодолтой байгаа. А төрөнд дурдсан дээр шүүхийн индексээр яг шүүхээр үүслүүлсэн иргэдийн 60% нь бол шүүхэд итгэж байна гэсэн юм дүн гарсан юм байна. Харин эсрэгээр үүслүүлж байгаагүй иргэдийн дунд авсан тэр судалгаагаас үзэхэд бол эсрэгээр тэр 60% нь итгэхгүй байна гэсэн юм судалгаа гарсан байлээ л дээ. Тэгэхээр бол бид үйл ажиллагаагаа сайн таниулж ойлгох л ёстой гэж ингэж бодож байна. За хэл. За 84 Баярмаа Нямдогийн Баярмаа нэр дэвшигч. За. За сарангэрл гишүүний асуултанд хариулъя. Яг энэ талаар бас байнгын орооны хуралтаар бас яригдчихсэн. Шүүхэн шинтгэлийг бид илүү үрдэнд хүргэхийн тулд ямар зөүлүүдийг цаашдаа хийвэл анхаарах хэрэгтэй юм бэ гэж зөв болох хэрэгтэй юм бэ гэж. За Батбаатар шүүгчтэй бол би яг санал нэг байна. Нэгдүгээрт энэ шүүх өөрийнхөө хийж байгаа гаргаж байгаа шийдвэр түүний үндэслэлийн талаар иргэдэд ойлгомжтой, олон нийтэд ойлгомжтой байдлаар мэдээлэх цогц систем
энэ одоо жорм аргачлалыг бий болох явдал бол бас энэ тэргүүний асуудал байгаа. Тэгэхээр дээд шүүхийн дэргэд бол сургалт судалгаа мэдээллийн хүрээлэн төв байгуулагдсан. Түүний одоо нэг гол чиг үүргэн энэ шийдвэрийг нийтэд ойлгомжтой байдлаар мэдээлэх явдал юм байна. Тэгэхээр яг нэг хууль зүйн агуулгаар бичигдсэн шийдвэрийг иргэдэд ойлгомжтой үг хэллэгээр нь мэдээлнэ гэдэг бол их чухал зүйл юм байлээ. Жижигхэн мэт харагдаж байгаа боловч их чухал ажил байдаг юм байна гэж ойлгосон. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол зөвхөн миний анзаарж байгаагаар шүүхэн шинтгэлийг цогц болгохын тулд бид нэр шүүх бүрийн дагансан шүүх бүрийн процесс ажиллагааны хэм хэмжээг илүү боловсронгуй болгох шаардлага байна гэж харж байгаа. Тэгэхээр иргэний эрх шүүхэд хян шийдвэрлэх тухай хууль бол 2002 оны хууль явж байгаа. За захиргааны процессын хууль бол сүүлийн үеийн хууль харьцангуй эрүүгийн процессын хууль бол бас шинтгэлд ингээд ороод явж гинэ л гэж харагддаг. Тэгэхээр энэ процесс хууль тогтоомжуудаа нэг мөр бас цэгцтэй цогц болгож өгөх явдал нь бас энэ шинтгэлийг ард нийтэд ойлгомжтой болгоход бас чухал алхам юм нэгэ гэж ойлгож байгаа. За баярлалаа. За бол. За цэрэн бүлийн давасрын гүшүү. За нэр дэвшигчтэй хувьд бол одоо тэгээд сонгууль шалгаруулалт нэгэнд хийгдсэн юм чинь би одоо сарцсангүй сайн хийсэн мэт гэж ингэж бодож जैन. Зүгээр ер нь бол сайн ажиллах хэрэгтэй. Тэгээ хүнийг ч одоо зүгээр цаас хараа тийм юм гэж хэлэхэд хэцүү л дээ. Ер нь бол бас одоо ялангуяа энэ шүүх прокурор үндсүүлийн цэцгсэн байгууллагууд өнөөдөр шударга бас шаарддаг энэ цаг үе